Тоглолтын иргэжгэн байгуулагч Mondo Production. Айзм яруу икшиглэх уртын дундаа үерч, айн аргадж үгэн ухаарулдаг ардын дундаа хөглөгдөж, хотол чуулан баясах ерөөл дүүрэн цаг дор, хорвогийн төмөн хөгөөр Монгол донж урлна. 2024 оны 1-р сарын 21-ний 19 цагт Монгол бүхэн өргөнд уртын дуучин баян жаргалын Монгол донж анхны бие даасан тоглолтод та бүхнийг хүрэлцэн иргэхийг урьж байна. Тоглолтын иргэн найруулагчаар Монгол Улсын гаяж жүжигчин төрийн соёлголт догмидын сосор урам. Тоглолтод Монгол Улсын соёлын дүрмийн ажилтан дуучин Алтан Жаргал, Бат Цэцэглэн, Дашним, Поп дуучин Үрэ, Авиаслык монголчууд шоуны шилдэг оролцогч Батүлзи, Батчаргал, Гоо Ялданбаг, Язгуур Хамтлаг, Улаанбаатар театрын уран бүтээлчид, Үндэсний хангард найрал хөгжимчид оролцоно. Өдөр Дач, Эрхэн Баяр, тоглолтын тасалбар Тэгэд Цэгмэн, Монгол бүхэн өргөний Касар. Тоглолтын мэдээллийг 8855-55-96, 8899-77-99, 99-96-88-77. Тасалбарын хүргэлтийн утас 8925-55-96. Уртын дуучин баян жаргалын Монгол донж анхны бие даасан тоглолтод та бүхнийг хүрэлцэн иргэхийг урьж байна.